За сайн байна уу. Энэ удаагийн Монгол засгийн дугаарт ямар цэцэг ярих гэж байна та? Энэ удаад цэцэг биш, бургас ярих гэж бодлоо. Монгол оронд 28 зүйлийн бургас байдаг. Өмнө нь уг нь судлаачид 48 зүйлийн бургас байдаг гэж мэдээлдэг байсан ч сүүлийн үед одоо 28 байна гэж тогтоочод байгаа. Тэгээ энэ шинжлэх ухаан илүү сайн хөгжиж судалгаагаа их сайн хийж байгаатай холбоотой юм уу? Эсвэл зарим зүйлийн бургасууд нь устдсан юм уу гэдг нь яг бас тодорхой биш байгаа. Магадгүй устдсан ч байх боломжтой. Энэ бургаснууд ер нь Монгол орны хэмжээнд бол ер нь дэлхий дээр гол дагаж ургадаг. Өөрөө их чигсэн ургамал дээрэс нь одоо туул голын сав дагуу бургаж байгаа бургасыг туулын хурдны замтай холбоотойгоор ингээд хятаж байгаа учраас энэ удаа Монгол цэцэг гийнхаа дугаарт цэцэг биш бургас сонгож ярья гэж бодсон. Бургас тийм олон төрөл байд юм уу? Энд чи одоо би одоо ганц нөгөө бургас гэдэг нэртэй л гэж боддөө шүү дээ, тий. Нэг л байдаг гэж бараг хардаг, тий. Гэтэл одоо судлаачид бол яг нарийн судлаад навч, холтос, модлог, одоо титмийн хэлбэр, өндөр, бүдүүн гэд ургаж байгаа орчин гэд энэ бүх зүйлээр нь 28 гэдэг чинь 28 зүйлийн ялгаа байна гэсэн үг. Хоорондоо дахин давтагдахгүй. 28 ихэр хүүхэд гэсэн үг. Ихэр хүмүүс хоорондоо хүн харахад нэг адилхан харагддаг мөртлөө ерөөсөө дахин давтагддаггүй. Яг эцэг ихэн ч юм уу хоорондоо биенээ маш сайн ялгадаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Бургас бол ерөөсөө Монгол орны хойд хэсгээр одоо ус чигтэй газраа дагаж ургаж байгаа. Нэгдүгüүрт бургас бол өөрөө голын голтрлыг хамгаалдаг. Одоо бургасгүй газрын голтрлоо амархан өөрчлөн, эргэн нурна. Тэгээд одоо нарийнхан урт өргөн гүнзгий гол байсан бол эргэн нурсаар агаад гүйхэн өргөн гол болж хувирна. Хоёрдугаарт 1986 онд нэг эрдэмтэн аккумулятор ургамал гэдэг зүйлийг бургасыг юм. Тийм, аккумулятор ургамал гэдэг ойлголтыг шинжлэх ухаанд бий болгосон юм. Тэгээд энэ аккумулятор ургамлуудын нэг том төлөөлөгч нь бургас. Яагаад аккумулятор ургамал гэж байгаа юм бэ гэхээр аккумулятор чи өөрөө машины ч юм уу тий цэнэг хураагур шүү дээ тий. Гэтэл ургамлыг яагаад ингэж аккумулятортай зүгөрлөж вэ гэхээр хөрснөөс ялангуяа хүнд металлуудыг маш их хэмжээгээр татаж өөртөө хуримтлуулад навчандаа шингээгээд цэвэрлдэг ийм ургамлуудыг аккумулятор ургамал гэж тогтооцсон байгаа. Ургамал бол ер нь газрын хөрснөөсөө маш их хэмжээний тийм химийн бодис шинтэй жилиг угаасаа татж байгаа. Тэр дундаа бүр онцгой хэмжээгээр татаж хуримтлуулдаг. Тэр дундаа газрын хөрсийг бохирдуулж идэг одоо хүнд металлуудын кадми, селен, холоор, хүнцэл гэх мэтийн те энэ элементүүдийг энэ хүнд металлуудыг маш их хэмжээгээр татдаг. Одоо 450 зүйлийн ургамал дэлхий дээр бүртгэгдсэн байна л да. Энэ аккумулятор ургамлуудыг бол Монголд одоо л нэг эрдэмтэд дөнгөж судлах шатндаа явж байна. Яг нарийн судлаагүй энэ ургамлуудаа судлаад яг ингээд ашиглах юм бол Монгол оронд ч гэсэн одоо ингээд бохирдсон хөрсүүдэд цэвэрлэх маш их боломж байгаа гэсэн үг. Одоо Чернобылийн атомын цахилгаан станц дэлбэрсний дараа тэнд үүссэн газрын хөрсөнд хуримтлагдсан хүнд металлуудыг одоо ийм бургас, наран цэцэг, улаан лойл, нэлт цэцэг гэх мэт ийм аккумулятор ургамлуудыг маш их хэмжээгээр тарьж тэр хөрс усыг цэвэрлсэн байдаг. Тэгэхээр бургас өөрөө ийм онцгой цэвэрлэгч ургамал учраас голын усыг маш их хэмжээгээр маш сайн цэвэрлж идэг. Туул голын бургастай хэсгийн ус нь маш цэвэрхэн. Судлаачид сар бүхнийг хэмжилт хийгээд туулын усны бохирдлыг мэдээлдэг штеп. Яг энэ хэсгээрээ цэвэрхэн байна, энэ хэсгээрээ айгүй их бохирдолтой байна. Бохирдол үүсгэж байгаа хамгийн гол зүйл нь хүнд металлууд байна гэд мэдээлдэг. Тэгвэл энэ хүнд металлуудыг цэвэрлж идэг бургасыг ингээ хядчихаар туул гол маань өөрөө одоо байгаа хэмжээнээс илүү их бохир болж хувирна гэсэн үг. Тэгэхээр энэ бургасыг хядаж болохгүй маш олон шалтгаан байгаа гинэ. Одоо дээрээс нь тэгээд одоо энэ бургасыг авчаад 2-3-5 жилийн дараа дахиад ургуулнаа. Ургацдаг ургамал гэж байгаа шүү дээ. Энэ яг тэгэж хурдан ургадаг юм уу те? 100 гэхэд ер нь хэр хугацаа хэдэн сантиметр ургадаг юм бэ те? Бургас бол уг нь их онцгой хурдан ургадаг бот. Одоо дэлхий дээр бол модлог ургамлуудыг сөөг, бут, мод гэж 3 ангилдаг л да. Тэгээ хүмүүс харахад бол нэг хоо шүү, боролцгон ч юм уу те иймэрхүү хэмжээгээр нь намхнаар нь тэгээ илүү нарийнхнуудын одоо сөөг гэж ойлгож болно. Тэрнээс арай илүү өндөр одоо 2 м өндөр тэрнээс ч өндөр болоод их сагалгар арай бүдүүн болоод ирэхээрээ одоо ийм монос чацарган бургас мэтийн ийм моднуудыг нь бут гэж нэрлэдэг.
бургас болохоор ботно гэсэн үг. Тэрнээс илүү бүдүүн бүр өндөр ургадаг моднууд байна шүү дээ. Одоо шинэс, хуш, улаас, улаангар, жодоо гэдэг ч юм уу. Эднэр бол мод. Ингэж 3 ангилтын. Тэгэхээр энэ бургас бол бот. Тэгээ энэ ботон дотроо ер нь их модлог ургамлууд дотроо хамгийн сайн ургадаг, их хурдан ургаж чаддаг моддуудын нэг нь энэ голын эрэг дагууга ялангуяа энэ чиглэг орчинд байх юм бол хурдан урган нөхөн сэргээх чадвар сайтай. Бас дээрэс нь хөрсний нэг үржил шим шаардаад идэггүй. Одоо голын эрэгээр явж байхад нэг тийм илсэрхэг бас зарим нь чулуу хайрга ихтэй тийм газруудад хүртэл бургас ургацсан байдаг штеп. Тэгэхээр нэг хөрсний үржил шим шаарддаггүй учраас маш их давуу талтай. Тэгсэрнээ маш хурдан ургадаг. Дээрэс нь тэр хүнд металлуудыг усыг маш их гайхамшигтай цэвэрлдэг гэдэг нь бол бургасыг бол үнэхээр ач тустай ягаад ч огтолж болохгүй харин ч их хэмжээгээр тарих хэвээр бутаа гэдгийг бол харуулдаг. Энэ бургас чинь тэгээд одоо хаагур тэг ургадаг тий ямар хаана юунаас одоо гаралтай гэх юм уу тийм ургамал юм бэ та хэлээд. Бургас бол ерөнхийдөө дэлхийн бөмбөрцгийн хой тагс сэрүүн бүстэй ургадаг бут. Тэгээ манай оронд бол нэг гол мөрөн ихтэй нууртай тийм газруудаараа илүү ургаж байгаа. Гэхдээ одоо сүүлийн үед бол шингэрсэн Монголын нууц товчоог уншиж байхад хүртэл одоо туулын хар шагуу гэд бичсэн байдаг штэ. Ван хааны өргөөг туулын хар шагууд байрлаж явахад гэд бичсэн байдаг. Гэтэл тэр үед бол хар шагуу гэж нэрлэгдэх хэмжээнд маш их үтгэн шигүү амтан ургамал усны диваажин болцсон газар байсан байгаа аахгүй туулгын эрэг орчим. Гэтэл одоо нэг жоохон бургас үлдсэнийг аваачаад зам тавих нэрийдлэр огтлно гэдэг бол ягач байжлахгүй зүйлтэй. Тэгээ энэ 28 зүйлийн бургасан дотор бол гэрийн мод хийдэг, одоо уурга, янз янзын малын хэрэгслүүд хийдэг тийм бургаснууд ач холбогдолтой бургаснууд маш их байгаа. Хинтийн зүгээр ургадаг мод бургасаар гэхэд дээр үед одоо ном сум хийдэг байсан. Хүүхдүүдийн хэрэгэлдэг тийм сумыг одоо бургасаар хийгээд томчууд нь болохоор урд нь зэв хийгээд бургасаа маш их хэмжээгээр дайнд хэрэгэлдэг, дайны зэвсэг болгодог байсан. Ийм моднууд хүртэл одоо Хинтийн аймгийн утгаар ургаж байгаа. Тэгээд эднэрийг мэдэхгүй одоо ингээд янз бүрийн зам тавих ч юм уу, төмөр гэдэг ч юм уу, янз бүрийн байдлаар огтлоод ажиллахгүй. Одоо улаан наманд орсон бургас гэхэд бас байгаа. Улаан наманд орсон бургас бол цагаан бургас гэдэг нэртэй нэг зүйлийн бургас манай орны баруун хэсгээр ургадаг. Ховд голын дагуу ерөөхдөө байгаа. Булган голын дагуу бас байдаг. Харахад бол их гоё цагаан холтостой. Одоо бидний мэддэг бургас бол нэг тийм хар холтостой шүү дээ. Ард түмний нэрлдэг нэг ямаан бургас гэд нэрлдэг бургас бол арай тийм хар холтостой тий холтсон тийм арай юм арзгаар харагддаг. Тэгэхэд тэр цагаан бургасны холтос нь бол тийм мөнгөлөг их гоё өнгөтэй навчин ч гэсэн ингээд хийсч мисж байгаа салхинд хийсэж байгаа үед их гоё тийм мөнгөрч харагддаг тийм бургас идэг. Энэ ховордцсон учраас баг устж байгаа шиг учраас Монгол улсын улаан наманд оролцсон ийм бургас байгаа. Энийг ботаникийн цэцэрлэгт бас тарьсан байдаг. Одоо хамгаалж авч үлдэх зорилготой л гэсэн үг. Тэгэхээр ч амар олон бургас байд юм штэ. Би ч одоо нөгөө нэг гэрийн мод үн хийгээд идэг гал түлээд унасныхан дараа аваад нөгөө нэг гал түлээд идэг тэр нэрийг чинь зүгээр нэг л бургасаар бүх юм хийд юм болгоод байдаг гэсэн. Гэрийн бургас хийдэг мод гэхэд бол одоо зөвхөн манай оронд баруун аймагуудаар ургаж байгаа. Энэ бургас бас их ховордож байгаа. Баян үлгий, Ховд аймгийн нутгаар байгаа. Ус руу бас нэг жоохон байгаа гэсэн мэдээ байгаа. Тэгээ энэ бургасыг дээр үесэн монголчууд гэрийн мод хийж ирсэн. Одоо ялангуяа их даат сайтай. Одоо монголчууд бол ерөөхдөө уянгийн гэр гэж одоо нэг хуш модоор хийгээд идэл да. Тэгэхээр хушаар хийсэн мод одоо гэрийн модны дэргэд бургасаар хийсэн мод маш чанартай. Одоо баруун аймгийнхан чинь гэр дээрээ ингээд өвөл цас орохоор гэр дээрээ том хүн хүртэл гарц сууж агаад гэрийнхээ цасыг шүүртэд идэг штеп. Тэгэхэд бол тэр том хүнийг дааж байгаа тийм чанартай даацтай мод байгаа байхгүй юу. Гэхдээ тэгэхээр ч одоо бид нарыг гэр дээр ингээд цас оронгууд шуур ингээд үгүй чамайг даахгүй байх гэж ямар юм бэ бэ гар хийчихэл тэгэл гэрээ шүрддэг. Тэгэхээр ч одоо тэр бургасаар дандаа хийддэг гэсэн болохоор манай тийшээч тэгээ үн дандаа бургасаар хийдэг байхгүй. Тэгэхээр тийм байсан юм. Тэгээ одоо энэ бургасыг нөгөө нэг би нэг сонсч байсан юм л эмийн ургамалд ашиглаж болдог гэж. Энэ үний юм болгодлаа мөн би ихтэй бас мэдэхгүй байна. Та нэг яг хуу зарим зүйлийн бургасанд нь салицин гэх ч юм уу те хүний эрүүл мэндэд хэрэгтэй тийм бодисууд бол байдаг. Тийм болохоор энийг дээрээс уламж танахын тулд зарим бургасыг хэрэгжилж ирсэн түүх байгаа. Гэтэ ард түмний дунд яг өргөн хэрэгэлдэг тийм бургасаар хийцэн юм бол байхгүй. Дээр үедээ бол яг хуу зарим зүйлийн бургасаар нь цай чандаг байсан юм билээ. Зөвхөн холцыг аваад цай хандалж ууж болдог. Гэсэн одоо ч гэсэн тийм цай хандалж уух боломжтой бургаснууд Монголд ургаж байгаа. Тэрийг бол
таниад цай хийж болно. Гэхдээ эмийн илүү их онцгой ач холбогдолтой монголчуудын аягүй сайн мэддэг зүйл нь бол бургасан дээр ургадаг хар мөг. Бургасны хар мөг гэдгээр нь зарим хүмүүс аягүй сайн мэддэг. Яг шинжлэх ухаанд бол чихэрхүү царцмаг гэж нэрлэдэг. Нэг тийм зөөлхөн харахад зарим үедээ бол бороо хурц багтаа үед нэг юм хатцсан хар юм харагддгийг. Жижигхэн буржгаар нэг юм хар юм уу? Тий. Одоо нэг мөөг гэж хүн бараг хэлж мэдхээргүй. Тэр бороо их ороод гоё байгаль агаар чигтээд ирэхээр тэр голын ус ч хүртэл ингээд ихсээд ороосоо бургас өөрөө их хэмжээний чигддод ирэхээр тэр мөөг нь ингээд зөөлхөн болоод ийм нэг царцмаг шиг болчдөг. Тийм болохоор нөгөө чихэрхүү царцмаг гэж нэрлэлсэн. Царцмаг гэдэг чинь одоо бидний мэдэх нөгөө желатин гэдэг нөгөө хийж нэг царцаатдаг шүү дээ тий. Тэр тэрийг яагаад чихэрхүүгээ нэрлэлсэн гэхээр ингээд ургаж явахдаа хүний чихтэйх төстэй харагддаг. Ялангуяа хүний чихтэйх харагддаг тий. Тэгээд зарим нь яг чих шиг хэлбэртэй тийм мөгс байдаг. Тэр мөөгийг одоо тэр ургамлыг нь одоо ямар бургасан дээр нь ургадیں۔ Тэ яаж ер нь ялгаж таних юм тэрийг нь. Энэ бургас ерөөхдөө сэлэнгийнхэн айгүй сайн мэднэ. Гэхдээ одоо бол ер нь баг чихэрхүү царцмаг ургаж байгаа бургас ер нь баг байхгүй шахам хүмүүс түүсээр хагаад бас энэ мөөгийг байхгүй болгоцсон. Тэгээ модон дээр мөөг ургахтаа маш их цаг хугацаа зарцуулдаг. Энэ чиглэг одоо хус бургас гэдэг юм мөөг модон дээр их ургадаг, мөөг их ургадаг л да. Тэгээ одоо мод ингээд хөгшрөөд ан цав гараад ирэхээр тэр завсраар нь мөөгний спор ороод тэгээ тэндээ ургаад томордог. Тэр өөрт нь хэрэгтэй шимт хэжээлээ тэр модноос шимэгчлэж ургадаг. Модноос ороод авчдаг. Тийм болохоор энэ модон дээр ургадаг мөөгнүүдийг шимэгч мөөг гэдгийг. Тэр модны шимт хэжээлийг сорж авахаар нөө мод аяндаа бас хөхөд хүргэдэг. Тэр мөөгийг нь тэгээд ямар юмд ашигладаг юм болов? Энийг бол ялангуяа эмэгтэйчүүдийн өвчнөд дээр үед бол их түлхүү ашиглаж хэрэгжилж исэн тийм түүхтэй юм лээ. Одоо бол ерөөсөө хоолныхоо нэг хэсэг болгоод хэрэгжилждэг болцсон. Заавал нэг тэр өвчнөд энэ өвчнөд гэхгүйгээр ялангуяа энэ мөөгийг бол бид нар нөгөө хятадаас оруулж ирдэг нэг жижигхэн ногоо хайрцагтай хатаацсан нэг хар усанд хийгээд дэвтэж байгаад хэрэгэлдэг нэг юм хар мөөгтэй хураг гэдэг хоолны газрууд хүртэл байдаг штеп. Тэр чинь энэ чихэрхүү царцмаг байхгүй юу? Хятадууд бургасны энэ мөөгийг маш их хэмжээгээр тариад ингээ хатаагаад савлаад зардаг. Тэр маш их хэмжээгээр тарьдаг болохоор тэр технологийн эзэмшсэн болохоор үнэн хямдхан байгаа даа. Тэрнээс яг байгаль дээрээс яг мөөг нь олоод аавн хэрэглэлд худалдаж аавна гэх юм бол үнэтэй. Яг байгалийн түүх юм. Тэр энэ хар мөөг чинь бас энэ бургас гэдэг ургамалч одоо манай Монголынх юм уу эсвэл өөр улс оронд ургадсан болов? Ургадаг дэлхий дээр нэлээ олон оронд ургаж байгаа. Тэгээ дэлхий дээр бас нэг юм хагас мөнх ногоон тийм ургамал газар дундын тэнгист ургадаг гэж байгаа. Тэр нь болохоор бас бүрэн мөнх ногоон биш, хагас мөнх ногоон. Ганцхан зүйлийн тийм бургас үйдэн гэсэн. Монголд бол тийм мөнх ногоон бургас бол байхгүй. Бүгдээрээ навчааг өгдөг. Хар модууд л байдаг үстэй тий. Тэгэхээр энэ бургас хэдэн жил ургад юм болов? Хамгийн ингээд нэр нь нас бол дунджаар нэг 30 жил. Тэгэхээр маш олон жил ургаж байгаа шүү дээ тий. Ийм олон жилийн хугацаанд ургаж явахдаа тэр усыг цэвэрлээд, газрын хөрсийг цэвэрлээд, хүнд металлуудыг татаж аваад ингээд маш ачтай ургамлаад байгаа байхгүй. Тэгээ ялангуяа энэ хөрсөнд байгаа цайр, зис, кадми гэсэн ийм төрлийн хүнд металлуудыг бургас хамгийн их татаж цэвэрлдэг юм байна гэдгийг дэлхийн судлаачид бол тогтооцсон юм лээ. Одоо нийл цэцэг гэхэд бас энэ цайр ихтэй хөрсөнд ургадаг гэж байгаа. Ойд болон нарс моддын доор ингээ ургацсан байдаг байхгүй. Хушны доор, нарсны доор шилмүст мод ургаж байгаа хөрс өөрөө айгүй хүчлэг. Тэгэхээр тийм хүчлэг орчинд ургаж байгаа цэцэг гэхээр бас л их төсвөртэй, хүчлэг төсвөртэй ургамал цэцэг байгаа. Тэгэхээр энэ цэцгийг одоо жишээ нь улаан лойлыг бас дээрэс нь наран цэцгийг, наран цэцэг гэхэд одоо хүнцлэг их хэмжээгээр хамгийн их татдаг, цэвэрлдэг ургамал гэж байгаа байхгүй. Тэр ийм ургамлуудыг ингэж хольж тариад газрын хөрсийг цэвэрлэх боломжтой юм байна. Дээрээс нь ямар нэг эрдэс уухгүйгээр энийг ингээ одоо наран цэцгийг
идэх ч юм уу, бургасны навчаар цай хандлаад уух ч юм уу, тий улаан лойл идэхэд ч юм уу, тэнд хэрэгтэй хамгийн их бодисоо ингэж хоол хүнсээрээ дамжуулаад эрзүүдээ ингэж авч болох юм байна гэдгийг бас судлаачид ингэж хүнсний зорилгоор нь судалсан. Гэхдээ тэр бургасны навч тэр холцоор нь ингэж цай жанжуулж штэ. Тэр нь яг ямар ач тустай болоо тий. Одоо ер нь хүмүүс хэрэгэлдэм болоо тэрийг нь. Одоо бол хэрэгэлдэг зэм мэддэг хүмүүс би лав таараагүй. Яг ном зохиол юм хүмүүнээс уншиж яхад бол тийм дээр үедээ бол хэрэгжилж исэн гэдэг тийм баримт бол байна лээ, цай хандалж удаг байсан гэдэг. Яг тэр бургасанд хэрэгт байгаа тэр бодисыг л монголчууд тэндээс авах гэж тэр цайгаа хандалж удаг байсан баг л та. Тэр үед чинь нөгөө янз янзын одооны бэлэн бидний байгаа шиг витамин С гэдэг ч юм уу төмөр гэдэг ингээд савлаад эмийн сан зарж байгаа шиг тийм байсангүй шүү дээ. Тэгэхээр яг иймэрхүү ургамлуудаа монголчууд таниад тэндээсээ яг хэрэгтэй эрзүүдээ тэр ургамлаараа цайгаараа хоолоороо дамжуулаад авчдаг байсны л нэг. Танд одоо өөр гой бургасны талаар сонирхуулчих юм байна? Нэг бургас ургаж явах хугацаанд 38 кг тоос цэвэрлэдэг гэж байгаа. Тэгэхээр энэ Улаанбаатар шиг ийм маш их тоостой тий өвөл нь маш их утаатай газар бол бургас зайлшгүй байх хэвээр модны нэг болчиход байгаа байхгүй. Нэг ургамал нэг ганцхан зуны хугацаанд 38 кг тоос цэвэрлэнэ гэдэг чинь тоос чинь өөрөө нүдэнд харагдахгүй бид нар тэрийг килограммлж орог мэдгүй шүү дээ чадахгүй шүү дээ үзээчгүй. Тэгэхээр тийм хэмжээний тоосыг цэвэрлэнэ гэдэг чинь маш их ачтай цэвэрлэгч ургамал байгаа байхгүй. Хүнд металлыг ч бас цэвэрлэх нь дээрээс нь тоосыг агаарыг бүртэл цэвэрлж өгнө. Тэр ийм ачтай ургамлыг битгий тараарай л гэж хүсмээр байна. Ийм хот суурингийн ялангуяа Улаанбаатарын ойр орчмын бургасууд бол нөгөө маш их хүнд металл цэвэрлээд дээрээс нь тоос цэвэрлээд бас жоохон стресст орж байгаа шүү дээ. Ургамал нөгөө хүн ганцаараа стресстэй гэж хүмүүс бодоод идэг л да. Гэтэл амтан ургамал хүртэл стресстэй гэх нэг бүр шинжлэх ухаан тогтооцсон. Тэгэхээр ийм бохир газар ургаж байгаа бургас бол маш их стресстэй байгаа. Тэр стресснээсээ болоод нөгөө өндөр ургах боломж нь бас арай багасна гэсэн үг. Тэгэхээр хотынхаа тэр бургасны стрессийг одоо яаж тайлна хэдүүлээ? Тэгэхээр стрессийн тайлныг үгүй ядаж стрессийн тайлж чаддгүй маа гэхэд огтлол болчих. Тэгээ тий тэр ургамал бургас өөрөө тэр стрессээ өөрөө зохицуулаад даван туулна. Тэсэд гарна. Тэгээ хамгийн гол нь тэр бидний агаарыг хүнд металлыг хөрсийг усыг цэвэрлж өгч байгаа энэ зүйлээ л устгахаал болчих хэрэгтэй. Бургас бол одоо модлог ургамлууд дотроосоо зөвгөний хувьд бол хамгийн их тоос ургамал, балт ургамал. Тэгэхээр энэ нөгөө зөвгөний хамгийн гол тажил гэсэн үг. Одоо бол яг нөгөө гिचгэн ургацсан гिचгнээс бол зөвгийн бал тоос цуглуулдаг шавжнууд болохоор яг дунд зэргийн өөрийнхөө нэг тийм хангалттай хэмжээний биш тийм тоосыг цуглуулж байгаа. Одоо араас нь ингээ яргуу ургаад эхэллээ. Яргуунаас бол хангалттай тоосоо цуглуулна. Балаа бас цуглуулна. Энийний араас одоо бургас ургахаараа бургас бол ингээд бас их хэмжээний бал одоо зөвгийн хитэгнийг бол цатгах хэмжээний тоос ялгаруулдаг. Нэгдүгээр зэргийн тоос ургамлынхаа тоонд орд юм лээ. Тэгэхээр энэ яг нарлаг сайхан өдөр бол тэгээ бургас гүлгэлүүд ирэх үеэр нь бол бургасан дээр зөвгий бол найралт гэж зөвгийн судлаачд бол бүр энийг ингэ тогтооцсон юм лээ. Нөгөө зөвгий тэжээдэг хүмүүс авах юм бол бургас гүлгэлэх цагаар бургасныхаа хажууд зөвгөнийхөө үүрийг аваачаад тавьчих хэрэгтэй. Тэгэх юм бол тэндээс зөвгий чинь маш их хэмжээний бал тоос цуглуулж чадна. Дээрээс нь одоо нөгөө зөвгий чинь бас хэрэгтэй шүү дээ. Зөвгөнд ч бас хэрэгтэй хоол нь болж байна. Дээрээс нь энэ бургасанд бас хэрэгтэй. Нөгөө цэцгийн тоосыг ингээд зөвгий дамжуулаад өгч чинь те. Байгаль бол өөрөө бас мэдээж ийм тоос хүртэгч ургамлуудаар ингээд зөвгөний тусламжтайгаар хэдэгний тусламжтайгаар ялааны шавжны тусламжтайгаар тоосоо хүртэхийн зэрэгцээ бүр болохгүй бол аргаа утгатай салхиар тоосоо хүртээчтгэлдээ Монгол орны нөхцөлд салхи хэрэгтэй болохоор гэтээ ингээд зөвгий суугаад ирвэл салхиар тоос хүртснээсээ илүү их тоос хүртдэг. Бургасанд бэлчээсэн зөвгийний балыг авч хэрэглэх юм бол одоо маш их чанартай бал гардаг. Энэ цагаан өнгөтэй маш чанарлаг бал байдаг гэж зөвгийн судлаачид өөрсдөө тогтооцсон байт юм бэл. Тийм болохоор нөгөө бургасан дээр зөвгийгээ суулгаад тэндээ цуглуулсан тоосыг дэлхийд дахиндаа бол ерөөсөө номер 1-д үздэг. Тэгээд тэр бургасны балыг цуглуулж авахын төлөө зөвгийчүүд бол бүр өрсөлддөг. Бургасны балан дээр бүр гадаадын орнуудад бол ингээд мөнгөө төлж суулгадаг. Одоо миний эзэмшил газар ингээд бургас ургацсан тэнд нь гол байлаа гэж бодъё л доо тий. Тэгэхэд надад мөнгө төлжээж зөвгий тэжээдэх хүн миний бургасан дээр зөвгийгээд суулгадаг. Одоо манад тийм зөвгийчдээс одоо тийм бургасанд тарж ургуулаад тий
тэгж яваадаг хүн байдсан бол та ер нь мэдэх үе юм л. Тарж явуулсан хүн бол ерөөсөө зөгич дотор бил осоосоогүй. Тэр өдгөө баг одоо бургасныхаа баллыг нэгдүгээр зэргийн тоос дургамал гэдгийг мэддэг зүгийч ч бас их цөөхөн юм шиг байлээ. Хүмүүс 100 бол зүгийгөө бол ялангуяа нөгөө тарийн талбай дээр, рапсны талбай дээр их суулгаад идэм билээ. Рапсны бал бас их цагаан өнгөтэй яг юуны бургасны балтай их адилхан. Гэтэ рапсын балаас илүү хамгийн чанарлаг бал бол бургаснаас гарна. Дээрэс нь маш олон зүйлийн бал идея гэж бодох юм бол ойд юм уу нугад бэлчээсэн цэцгийн балыг авсан дээр тэр нь бол шар өнгөтэй. Нэг одоо бэлчээрт дагнаад бэлчээсэн бал нь болохоор одоо цагаан ч идэх юм уу хүрэн ч идэх юм ингээд өнгөтэй болчдөг. Нөгөө олон зүйлийн бал холилдчихороо ингээд бидний мэддэг тийм шаргал өнгийн бал гардыг билээ. Тэгэхээр олон өнгө нь багадсан тэмцэртэй байсан юм биш үү? Тий, бал янз янз өнгө байдаг нь идж байгаа ямар цэцгийн тоос вэ гэдгээс л хамаардаг юм бэл. Одоо тэгэхээр хэдүүлээ бургасаа устгаад байхгүйгээр огтлаад байхгүйгээр ингээд аварч үлдээд янз бүрийн л эд шидтэй сайхан ургамал юм байна. Тэгээ бургасаа хайрлцгаая. Тэгээ бүгдээрэнд нь Улаанбаатарчуудаа уриалж байна. Бургасаа аварцгаая.